Сайн бацхан уу? Джим Америкт Груфийн гайхалтай хүч хэрэглэлд рүү та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, спонсор нь өнөөдөр Heba Calcium буюу Heba Calcium талаарх мэдээллийг хүргэхэд бэлэн боллоо. За, өстой гайхамшиг гэдэг бол бас нэгэн гайхамшиг гэж хэлж болохоор үнэхээр маш сайн бүтээгдэхүүн байна манайхан. Тэгээд Хеба гэдэг үг маань өөрөө бурхны, тэгээ бурхан дөрвөх тийжэл буюу бурхны хоол гэдэг нэр утгатай юм байна. Тэгээд грек үгнээс гаралтай энэ үгээр нэрлээд Хеба Кайц гэж одоо Джем Сэнсэн Джема Хеба Кайшим гэдэг нэрээр бол борлуулагдаж байгаа. Тэгээд нэг дээр нэмэх нь нэг гээд нэгт 1000 нэг дээр нэмэх нь 95,000 вонор борлуулагдаж байгаа бүтээгдэхүүн байгаа. Тэгээд маш сайн өндөр үр дүнтэй шингэн кальц гэж ойлгоход болно манайхан. За, нэгийг авах бид нар энэ хоёрыг те 95,000 вонор авах нь байна. За, хэрэглэгч төрөх үнэн энэ байгаа. За, гişin үн шафун гэд манайхан задарна те. За, одоо Heba Calcium маш их минерал одоо агуулдаг өгснөөр эрдэс одоо маш ихээр агуулдаг байгаагаараа бас онцлог байгаа. За, хүний биед бол одоо маш чухал хэрэгцээтэй 27 минерал эрдэс бол байдаг гэж үздэг юм байна л да. Тэгээд энэ Heba Calcium буюу Jemusingsen Heba Calcium дман одоо 90 орчимд одоо төрлийн маш чухал эрдэс бодисууд бол орж өгсөн байдгаараа бас онцлог байх нэ. Тэгээд шингэн тэ ионжуулсан кальц байгаа манай кальц маань. За, тэгээд хүмүүс нас ахаад гэхээр ер нь кальцийг бид нар байн хэрэглэх ёстой гэдэг хангалттай мэддэг тэ. Тэгэнгүүт настай хүмүүс кальц одоо үрлэрээ байдаг кальц гэдэг шүү дээ. Үрлэрээ байдаг кальцийг одоо уухаар ходоодонд нь жоохон асуудал үүсэт ууч чаддаг хүмүүс бас байгаад байдаг юм байна л да. Уухаар хүнд байдаг. Тийм хүмүүст ялангуяа өндөр настай кальц тэгсээр нэ заавал уух шаардлагатай настангуудад бол манай шингэн кальц том хэрэгтэй бүтээгдэхүүн гэж бол миний хувьд үзэж байна. Тэгээд за маш сайн те ясаа бэхжүүлэхийг хүсэж байгаа өсвөр насныхан өсвөр насныхан бүгд одоо ямар хүн хэрэглэх вэ, хин одоо үнийг хэрэглэвэл маш зүйтэй вэ гэдэг талаар хүргэж байна. Тэгээд өсвөр насныхан байх нь байна. За, тэгээд хоол тэжээл дутагдж байгаа. Ер нь бол тэжээл маш их дутагдж байгаа. Тогтмол биш одоо амьдралын зуршилтай тий ажилчид уул тун зүгээр байх нь байна. За, түрүүн хэлсэнчлэн одоо капсул болсон эсвэл юм шахаж хийсэн кальцийг идэхэд хэцүү байдаг. Бүх хүмүүс энэ шингэн кальцийг уухад тун тохиромжтой. За, кальцийн шингэсэн мудаж эхэлсэн настангууд бас энэ шингэн кальцийг мань уухад тун тохиромжтой байгаа. За, голцоо одоо офис дотор тий өрөө дотор одоо ажилладаг бүх хүмүүс бас энэ кальцийг уухад зүгээр байгаа. Өөрийн яс болоод тий шүднийхэн одоо эрүүл мэндэд анхаардаг анхаарал тавьдаг бүх хүмүүст манай шингэн кальц тун хэрэгтэй байх нь. За, тэгээд өнөр амт те. За, амт нас нь болоод нөгөө жоохон хүмүүстүүд кальц өгөхөр бас удаг хүмүүстүүд байдаг шүү дээ. За, тийм хүмүүстүүд ч гэсэндээ манай шингэн кальц бас тун тохиромжтой байгаа. Тэгээд өөрийн мэдрэл сийн үйл ажиллагаа булчин одоо зэрэгэж гисэндээ маш сайнаар байх хүссэн бүх хүмүүст тун хэрэгтэй байх нь байна. За,
аль болох тий одоо хурдан бие шингэх чадвартай кальц хайж байгаа бол танд манай кальцас тун тохиромжтой байх нь байна. За одоо өмнө нь кальц идчихэд бас ходоод нь их өвддөг юм. Тэгээ усны дараа жоохон өвдөл мэдэрдэг хүмүүс байсан бол энэ манай шингэн кальцас танд тун тохиромжтой гэж зөвлөхөр байна. Тэгээд кальц болон минералыг те нэг дор одоо ууж хэрэглэхийг хүссэн бүх хүмүүст манай хеба кальц маань маш сайн тохирн гэдэгт итгэлтэй байна. За тэгээд манай кальц маань ийм савлгаатай юу за ёнжуулсан те ёнжуулсан кальц ах нь байна. За одоо маш өндөр хуваар кальц маань маш өндөр хуваар орж ирсэн шингэн кальц байгаа. За мульт витамин те нэг дор орж ирсэн байна. За витамин Д, витамин С бас нэг дор орж ирснээр манай одоо кальцны онцлог оршиж байгаа. За одоо хүний биед орсныхаа дараа энэ нь өөрөө хурдан шингэх чадвартай байна гэдэг маш чухал ойлголт байгаад байна л да. Тэгэхээр одоо уух явцад амаа одоо шүдэндээ анхаардаг хүмүүс шүдэ бид нэр эрүүл байлгыг бол бөөл маань хүртэл булчин гэж үздэг юм байна л да. Тэгэхээр энэ бөөлний булчин чангалаад өгөх юм бол шүдэнд маш сайн байдаг байх нь байна л да. Тэгэд уухаасаа өмнө бид нэр амдаа ичээд те шүдэ залж байгаа чашин залгах юм бол шүд ам дотор байгаа одоо мууним бактериуд нь бүгдийг нь устгаад баг ходоод руу орохоос өмнө хүний бие шингэж чаддаг тийм асар өндөр шингэх чадвартай маш жижигхэн одоо ёонжуулаад маш жижигхэн одоо усыг нь тийм нэг одоо шингэн байгаад байна шүү дээ. Усыг нь ингээд жижигхэн ширхэг болгож өгснөр онцлог байгаад байгаа. За жемагийн мульчанжуулагч гэсэндээ ямар онцлогтой байдаг үлдээд усыг тийм сорон зүүн дундуур гарахаараа ус маш жижиг хэмжээтэйгээр одоо хуваагдаж гарч ирдэг тийм яг тэрнтэй адилхан одоо манай хеба кальц гэсэндээ хүний биед ороход маш жижиг хуваагдсан ус одоо ёнцсон одоо шингэдэг ашигласнаар бол онцлог байгаа. За тэгээ биеийн тасар хурдан шингэдэг байх нь байна тийм байх тусан. За хүний биений ойролцоогоор 1.42% бол кальц эзэлдэг юм байна л да. 1.4%. За тэгээд кальц маань дүүрэн байснараа хүний ясны тий одоо бүтц ясны ул ажиллагаанд бол маш тустай байх нь байна. За яс сэргэжлтийн өвсчнөөс бас үрлсэн сэргийлэн. За мэдрэл болоод булчингийн үйл ажиллагааг бид нэр хэвийн хадгалахад кальцаас асар өндөр үргийг гүцэтгэдэг байх нь байна. За цусны бүлэгнэл одоо бас маш чухал үр өгөх үздэг зүйл кальц байгаа. Тэгээд одоо 1.5 бид байх та тий. За 1.99% нь хүний яс болон яах нь шүд хоёр байдаг. Үлдсэн 1% нь шингэн байдлаар хүний бид одоо орчихдаг байх нь байна. За энэ бол одоо Neighbors гаргаж авсан яг зөвхөн кальцийн тухай тий хүний биед хэрэгтэй ерөнхий ойлголтын тухай оруулсан байна. За тэгээд манай одоо кальц маань өөрөө шүр ашигласнараа бас шүрээс гаргаж авсан кальц байгаа. Шүрнээс гаргаж авсан. Тэгэхээр шүрэнд маань өөрөө 90 гаруй нэр төрлийн минерал эрдэс үндэс байдаг юм байна л да. Тэгэхээр энэ ч гэсэн одоо бүгд хамрагдсан гэсэн үг байх нь байна. За тэгэхээр огт бохирдоогүй. За маш цэвэрхэн минералаар дүүрэн далайн гүний одоо усанд байрладаг шүрийг ашиглан манай одоо шүрэн кальцийнхаа зөвшөөрлөгийг бол авснараа онцлог байх нь байна. Тэгээд ёнжуулсан тий. За ямар нэгэн химийн зүйл огт оруулаагүйгээрээ ёоны
Йонжуулах одоо аргыг ашиглан усан чанартай, усан одоо шингэн кальцис нь байх нь байна. За тэгээд энд бас хэд хэдэн чухал ойлголтууд байна. Тэгээд ахин хэлээ, өнөр жаргал нь мэрэгжлийн хүн бишээ. Миний хувьд уншаа, судлаад, орчуулаад та бүхэнд хүргэж байгаа. Магадгүй учир дутагдaltaй зүйл гарах юм бол би ахин яхан уу та бүхэндээ дэлгэрүүлж бол тайлбар хийх боломжтой. За тэгээд энэ одоо усны хэр шингэн те усны одоо маш шингэн хэмжээг маш жижигэн бүтцийг бол одоо бас херц гэдэг зүйлээр бол үздэг юм байна л да. Шингэх чадварыг тодорхойлдог гэсэн үг. Тэгэхээр 53.8 херцийн маш жижигэн бутарсан одоо янжиж бутарснараа бол манай одоо усны онцлог бол оршд юм байна. Тэгэхээр энгийн одоо ус те энгийн ус за энэ доор харагдаж байна. Сүмэн өөрө 210 херц байд юм байна. Тэгэхээр энд хүний би шингэхтэй их муу шингэдэг гэсэн үг юм байна л да. За сүд одоо хотын турбаны ус маань 120 херц гэдэг юм байна. Тэгээ одоо энд дэжтэй ус хотын турбаны ус 120-160 херц гэсэн байгаа. Тэгэхээр бид нарын усыг уулаа гэхэд бидний ясан хот бие рүү шингэх одоо хурд нь маш муу гэсэн үг байна л да. За тэгээ ганцрын гүний ус маань 105 херц. За цэвэр ус маань 94 херцийн одоо шингэх чадвартай хана. Тэгвэл Gemma Sengsen Hebeck Holtz маань 53.8 херц байдгаараа хүний биед маш хурдан маш сайн шингэж өгдөг. Тэр үйлээ шүү дээ. Аман дороо ходоод руу хурчхээс өмнө хүний биед ингээд шингэж ордгороо онцлогоо гэж хэлсэн байгаа. За. Тэгээд одоо бас нэг тав дахь одоо маш чухал фойнт нь одоо юу вэ гэхээр одоо ус усны дараа усанд нөгөө хүчил төрөгчийн идэвхтэй радикал гэдэг зүйлийг бол манайхан одоо өнгөрсөн цагийн лекцийг сонсоод юм уу бүтээгдэхүүн орчлолыг хараад та маш сайн ойлгосон бол ойлголттой болсон байгаа тий. Хүний биед одоо өвчин үүсгдэг нэг зүйл бол тэр хүчил төрөгчийн идэвхтэй радикал байгаад байна л да. За тэгвэл тэр хүчил төрөгчийн идэвхтэй радикалыг огт тий одоо үгүй хийж чаддаг, огт байхгүй болгож чадаад одоо ахин одоо сэргэх чадлтай чадлыг бол нэмэгдүүлж өгдөг шингэн байгаа. Тэгээд манай Heba Calc-д бол энэ одоо ахин нэм oxidation reduction potential гэд энэ ахин сэргэх чадвар ахин сэргэх чадвар гэдэг маань 328 милливольт багы. За тэгэхээр энэ нь өөрөө юу гэхээр хасах хагас хасах 328 гэдэг манайхан сайн харж аваарэ. Тэнгүүт энэ энгийн хотын одоо турбаны ус маань бол 600-аас 500 байх нь тийм үү бүр эсрэг тал руу. Энэ бол өөрөө санаас үгүй буюу хүчлэг ихтэй ус болоод явчихдээ юм байна л да. За тэгвэл манай одоо Heba Calc маань энэ одоо том том хотууд дээр жишээ авсан байгаа юм. За Германы Nordnau, за Францын Ruhrt гэдэг энэ хотууд дээр одоо үзэхэд те саяны одоо усны ахин сэргэх чадвар нь 100-аас 200 дотор хасах 100-аас 200 дотор байгаад байна л да. Бас хүний биед ер нь бол маш сайн гэж үздэг нэлээ олон бүтээгдэхүүнүүдийн яг энэ одоо хідэн те милливольтийн ахинд нөхөн төлжүүлдэг сэргэх чадвартай гэдгийг судлахад бол ерөнхийдөө 100-аас 200 дотор байгаад байт юм байна. Тэгвэл манай одоо Sengsen Hebeck Holtz маань яг нь 328 милливольтийн одоо ахин одоо сэргэх чадвартай ус байдаг гэж үзэх хэрэгтэй байна нэ. За тэгээд витамин D те за витамин D витамин C одоо асар их агуулдаг өгсөн. За энэ стевиа
витамин кальц маань өөрөө тийм нэг юм одоо энэ шингэн кальци уух гэсэн дэ жоохон амт нь бол янзын л та янзын амттай байгаа. Тэгвэл витамин D маань өөрөө юм нэг шингэнээр нөмн уужсан бол их уухад хэцүү байд юм байна. Тэрийг нь амтыг нь энэ стевиа хийн одоо шингэнээр бол амтыг нь уухад те арай гаагүй болгож өгснөр онцлог байгаа. За тэгээ каламанси гэд филифин лимон гэж нэрлэгддэг энэ лимоны бас шингэн орж өгсөн байх нь манай одоо кальцит маань. За тэгээд ямар нэгэн те химэл өн химэл өнөр за химэл химийн гаралтай өгчөж хороогүй гэдгийг нотолсон байна. За бусдаас ялгахдах онцгой одоо чанартайгаараа баталгаажиж тусгай гэрчлэгээнүүдээ сертификатуудаа бол авсан байна. За судалгааны те үр дүн шинжилгээний үр дүнгүүд нь бол энд бүгд байна. За өдөрт бид нэр 2-3 удаа уухад зүйтэй нэг удаа уухад 50 мг-аар уух нь байна. За тэгээд өмнөний маань одоо ер нь бүх насныхан ер нь кальц тийм маш хэрэгтэй. Бүх насныханд кальц маш их хэрэгтэй байдаг. За тэгээд одоо солонгос хүний хувьд 10 хүн тутмын 7 нь кальцийн дутагдалд орсон байт юм байна л да. Солонгост гарсан одоо судалгааны үр дүнгээр. За тэгээд 1-2 нас, 3-5 нас, 6-11 нас, 12-18 нас гэдэг 65-аас дээш гэдэг бүх наслал дээр кальц хэрхэн дутагдж байгааг ингээд гаргаад ирсэн. А тэгэхэд 1-2 насныхан бүр маш өндөр кальци дутагдалтай байдаг гэж үздэг юм байна л да. 81.9 за 81.9 аваад тэгэхээр хүүхдийн кальц гэж байдаг. Хүүхдийн кальцийг уулгах гэдэг бас бид нарт маш чухал ойлголт байдаг тий. Одоо хүүхдэд аав гэж болгон хүүхдэд кальц, витамин D өгдөг байгаа. За тэгээд ерөнхийдөө яг нь дунд чинь 62.2% бол солонгосын нийт хүн амын 62.2% нь кальци ямар нэгэн дутагдалд орж идэг гэсэн одоо 2016 оны судалгаа байна. Тэгэхээр энэ солонгос тэнгэрт дутаж байгаа юм чи манай Монгол бас тэг ямар байдалтай байх нь ус тодорхой байгаа. Одоо тэг залуу хүн болохоор миний хувьд тэг кальцийн дат дээр ч гэсэн тэг өндөр анхаарал хандуулж байгаагүй юм байна лээ. Үнэнээр нь тэг шударгаар хэлэхэд бол гэтэл кальц гэдэг зүйл бас тэг маш чухал хүн эрүүл байхад үнэхээр чухал хэсгүүдийн нэг байх нэ. Тэгээд кальц манд бүх булчин, бүх мэдрэлийн дамжуул хөргийг бас кальц өөрөө гүйцэтгэдэг юм байна л да. Булчинд бас кальц их чухал байдаг байх нь байна. Тэгэхээр манайхан ойлгоо, сураа, сонсоод аваарэ. Та нарт мань тун их хэрэг болох байха. Миний өнгөрсөн сонсч байснаар одоо өрлөн кальц уухаар ходоод нь өвдөд, ходоод нь тэхөө ачаал өгөөд ууч чаддаг уу настангууд их байдгийг би их сонсч байсан. Тэгээд сайн чанарын кальц уугаагүйгээс болоод ходоод бас их гэмтсэн хүмүүс байгааг сонсч байсан. Тэгэхээр эдгээр хүмүүст энд кальц нь маш чухал байхаа. Мөн одоо миний хувьд хамгийн анх одоо кальц орж 2 сарын өмнө манай компанид орж ирсэн л дээ. Тэгээд хүнд болохоор нь бид нар чинь хилийн чандууд руу их зөөдөг хүмүүс хүнд болохоор ачааны зардал их гардаг учраас мэдээ бэлдэж оруулж орчуулж оруулахыг бол хүсээгүй л дээ. Ягаад гэвэл партнеруудаа ботсон эргээд харин сонсоод хэрэглээл өөрөө ууж үзээл аав ээждээ явуулж үзээд яа нэм гахалтай бүтээгт хүнийг бид нар нэг өдрийн ч өмнөөсөн сонсоод үнэхээр хэрэгтэй хүн байх юм бол тий ачааны зардал чамаагүй авах байхгүй юу. Тэгж одож өнөөдөр спонсор нь ямар ч байсан энэ одоо Heba Calcium буюу бурхан тийчил гэж нэрлэгддэг кальц хаан талаарх мэдээллийг бэлдлээ. Тэгээд одоо энэ кальц маань бүх насныхан
уухад хэрглэж болно тий. За амт нь жоохон өнвөрөн замд байгаа. Гэхдээ тэр эрүүл мэндэд сайн бол тий, бид нэр ямар ч амтыг бас даваад гарч чадна. Үнэхээр танд уухад хэцүү байх юм бол жоохон ус нэм шингэлэт амтыг нь тий дараад уухад бас болох юм байгаамаа. Тэгээд хоолны өмнө хойно огт хамаа байхгүй тий. Одоо өлөн үйдээ өлөн байхдаа уусан ч бас зүгээр байгаа. За тэгээд өдөрт 3 удаа болж өглөөх хичээгээрээ. За ямар ч гэсэн 2-оос дээш шууд авах хэрэгтэй байх нь байна. За хүүхдэд уулгыг гэвэл ер нь 15-аас дээш насныханд өсвөр насныханд уулга бол илүү зүгээр тохиромжтой гэж үзэж байгаа. Бүр бага насны хүүхэд уулганыг бол та өдөрт 50 мг-аар усанд маш сайн сэнгэлж хагаад уулгаарай. Тэгээд шингэн, хөхүүл, тэ бүх хүмүүс ямар ч одоо хязгаарлалтгүйгээр ууж болно гэж зөвлөж байгаа бүтээгдэхүүн бол манай Хебакальт байх нь байна. Тэгээд эрүүл мэнд гоо сайхан тэг залуу эрч хүчтэй байдлаа хадгална гэдэг хүм төрлөختний одоо хүсэл мөрөөдөл одоо үүний төлөө бас хүмүүс амьдарч байна л да. Хараад байхад тэр маш чухал сэдв байгаа. Тэгээд та дотроосоо эрүүл байж чадах юм бол энэ бүхэн тантай тэг байнга байж чадна, үргэлж дэргэдтэн байж чадна гэдэг тэтгэлтэй байна. Тэгээд эрүүл гайхалтай монголчууд болцгоё. Эрүүл хүчрэхэд Жема Миракли хэдүүлээ хамтдаа босгоцгоё. Хайртай шүү Жема Миракли хүм бэ. Та нар хамгийн гайхалтай хүчрэл идрүүд шүү. Та нар гайхамшиг эзэдүүд шүү гэж ахин та бүхний хэлмээр байна. Тэгээд хамтдаа гайхамшиг бүтээцгээе. Танд таалагдсан бол лайк бас subscribe хийх нь мартав. Бүгдэнд нь амжилт хүсье. Тамаас там өндрөөс өндөр амжилт хүсье.